Байцгаана уу, хүүхдүүд ээ? За, үргэлжлүүлээрэй. Та сайн, баярлалаа. За, хүүхдүүд ээ, та нар цэг холбож дүрс үүсгэж будах дуртай юу? Дуртай. За, өнөөдрийн хөгжүүлэлт ажлаараа Хорлоо багш нь та нарт цэг хэрхэн яаж холбож шинэ дүрс үүсгэж бүтээж будах уу гэдэг ийм гоё хичээлд оръё, тэгэх үү? За, бүгдээрээ эхлээд хуудас цаасаа ажиглая. Хэдэн хэсэг дүрс вэ? Хэдэн бүлэг цэгнүүд вэ? Гурав байна, тийм ээ? Гурван хэсэг байгаа. За, энэ гурван бүлэг цэгнүүдийг ажиглаж байгаа өөрийнхөө хамгийн хүссэн, сонирхсон тэр бүлгийнхаа цэгүүдийг холбоё. Гэхдээ яг өмнөх энэ дүрсийг дуурайж холбоно шүү. За юу хүүхдүүд ээ? За, хэрвээ өмнөх дүрсийг яг дуурайлгаж холбож чадахгүй бол багшаасаа тусламж гуйгаад гараа өргөөд сууж байгаарай. Багш нь тайлбарлаж өгье, за. За, эхлээд бүгдээрээ цэгээ холбоно. Өмнөх дүрсийг дуурайлгаж цэгээ холбоно. Эхлээд дараа нь багш нь очиж байгаа будах сонирхолтой хүүхэд байна уу? Эсвэл шинэ дүрс үүсгэх сонирхолтой хүүхэд байна уу? Та бүгдийн сонирхлыг асууж байгаа зааварчилгаа өгнө, за юу? Тэгээд багшийнхаа зааварчилгааны дагуу бүгдээрээ будаад ямар нэгэн бүтээл хийгээд өөрийнхөө хамгийн хайртай хүмүүстээ дуурайх гэх үү? За, тэгээ. За, нэгдүгээр ажил цэг холбоно, тийм үү? За, гурван бүлэг цэгүүдийнхаа хамгийн дуртай нэг хэсгийн цэгийг холбоё. За, холбоорой хүүхдүүд ээ. За, багш нь одоо зааж өгье. Яаж холбохыг зааж өгье. За, багш нар одоо энэ цэгийг холбоё. Нэг, хоёр, гурав, дөрөв. За, за, цэгээ холбоорой. Одоо багш нь зааж өгье. За, багш нар хоёлаа. Нэг, хоёр, гурав. За, гурван зураасаар холбож байна, тэ? За, тоолоод холбоод аваарай багш нараа. За, багш нар алийг холбомоор байна? Энийг холбомоор байна. За, энийг холбоо байлаа. Нэг, хоёр, дөрөв. Хэдэн зураасаар холбогдсон бэ? Тав. Таван зураасаар. За, тоолоод холбоод байгаарай харъя багш. За, чи алийг холбомоор байна? За, энэ багш нараа байлаа. Нэг, хоёр, гурав, дөрөв. Нэг, хоёр, гурав, дөрөв. Одоо ойлгосон юм чинь. Холбоосоо. За. За, энэ холбоорой харъя. Зүг сайн байна. За, энэ багш нар баярлалаа. За, нэг, хоёр. За, хоёр зураасаар холбоод байна, тийм ээ. За, холбоолоо. Зүйтэй сайн байна. За, энэ танай гэдэг үү? За, Чинзориг это багш нар харъя. Манай Чинзориг зөв холбож байна. Гэхдээ нэг бүлгийн аль нэг бүлгээ сонгоод холбоод дуусчих. За, өнөөдрийнхөө ажлаар. Харин маргааш үлдсэнийг хийгээрэй, за. За, тэгвэл энийг холбоод дуусчих. За, багш нар байлаа харъя. За, зөв сайн байна. За, яг энэ бүлгийг нэг, хоёр гэж холбоод байна. За юу. За, холбоонд яваарай. За, манай хоёр багш хүүхдүүдийн нэрийг дор нь бичээд байгаарай. За. За, нэг, хоёр, гурав. За, гурван зураасаар. Тийм ээ? Гурван зураасаар холбочлоо. Нэг, хоёр, гурав. За, ингээ холбоод. Яг энэ бүлгийг л холбоно шүү. За юу? За, багш нар хоёлаа алийг холбомоор байна? За, энэ ажиглалт энэ хараа. Нэг, хоёр, гурав. За, ингээд гурван зураасаар холбоод тэгээд. За, зүйтэй сайн байна. Яг ингээ гоё цэвэрхэн хийгээрэй. За, манай хүү сайн байна. Нэг, хоёр, гурав, за, таван зураасаар холбоод байгаарай. За, сайн байна. Зөв. Зүйтэй. За, энийг холбоод дуусгачих. За, зүйтэй энийг холбоод дуусгачих. За, миний алийг холбомоор байна? За, алийг холбомоор байна багш за. За, тэгвэл энийг холбочих юм. Нэг, хоёр, нэг, хоёр. За, хоёр зураасаар холбоод. За, наад багш яаж тайлбарлаж. Иймэрхүү арга сонирхолтой юм шиг. 1 2 3 4. За, ингээд 4 6-аас холбоод байгаарай. За, зүйдээ минь үү? Зүгээр болж шүү. Болно за. За, багшаа энийг болох уу, энийг болох уу? За, тэгвэл энэ араа. За, багшаа 1 2 3 4 дөрвөн зураас энэ ингээд дөрвөн зураас болчих юм байна. Зөв буруу гэж байхгүй. За, миний хүү, хүссэнээрээ холбож болно. За, эсвэл ингээд ингээд ингэж холбож болно. За юу. За, холбоод. За, багш нар харъя даа. За, зүйдээ. Зүйдээ. Өө, мундаг чадчих штэ. За, зөв. За, зөв холбоод дуусчих. Өө, зүйдээ сайн байна. За, энэ холбоор энэ харъя. За, багш нар хоёулаа харъя. За, багш нар хоёулаа энэ дүрсийг. Нэг, хоёр, нэг, хоёр. Амархан байна уу? За, за, харъя, харъя багш. За, Анз хоёр. За, Анз хоёр багш нараа алийг хиймээр байна над дээр. За, сонголтоо чи. За, энийг хийчих. Нэг, хоёр, нэг, хоёр. Амархан байна уу? За, за, зүйдээ. Сайн байна. За, зүйдээ энэ холбоо дууссан байна. Сайн байна. Онц. Зүйдээ зөв байна. Зөв байна. За, зүйдээ сайн байна. За, эдний ширээн дээр балыг харна. Өнгийн харна. Өнгийн харна хаана болээ? А, өнгийн харна. За, эдний ширээн дээр. Бас. Аа, өнгийн харна энэ үү? За, багш нар өнгийн харанд байгаа. За, багш нар за, багш нар одоо боднаа. За, багш нар өнгийн харандаанаас гол ингэ хэлийг тавиад за юу. Дөрвөн зураас. Зөв миний гол за. Буруу гэж байхгүй хоо цэгээр холбож байгаа бол. За, одоо багш нар хоёр нэг зүйлийг ярья. За, чам хэн гэдэг билээ? Хэн? Хос Эрдэнэ мөө? За, Хос Эрдэнэ. За, багш нар Хос Эрдэнэ. Хос Эрдэнэ. За, Хос Эрдэнэ. Хоёулаа энэ ингээд шинэ дүрс бүтээмээр байна уу? Эсвэл гоё өнгөөр будах уу? Чи ямар шинэ дүрс бүтээмээр байна уу? За, тэгвэл хоёулаа шинэ дүрс бүтээе. За, тэгвэл багш нар хоёулаа энийг харъя. Энэ яг ямар дүрс бүтээж болохоор чамд харагдаж байна? Хоёулаа ингээд байшин хийчих үү? За. За, энэ хараа. Хоёулаа энэ дүрсээр байшин хийчих. Цонхтой, хаалгатай, бас яндантай. Болж байна уу? За, хоёулаа багш нар хоёулаа байшингийнхаа хаалга ямар өнгөөр будах вэ? Хаалгыг гоё ногоон өнгөөр будчих уу? За, байшингийнхаа хаалгыг ногоон өнгөөр будчих. Цонх маань ямар өнгөтэй байдаг билээ? Гоё шин зураг шин. Цонхоо цэвэр өнгөөр будчих тийм ээ? Байшингийнхаа дээврийг хоёулаа ямар өнгөөр будах вэ? Улаан өнгөнд дуртай юм уу? За, тэгвэл улаан өнгөөр будчих дээврийг. За, багш нарыг бичиж байгаа. За. За, манай Хос Эрдэнэ улаан дээвэртэй ямар хаалгатай билээ? Ногоон хаалгатай. Улаан дээвэртэй ногоон хаалгатай ямар цонхтой? Цэнгэр цонхтой. За, ямар өнгийн байшин болж вэ? Багш нэр бичиж. Өө за. За, баярлалаа. За, ямар өнгийн байшин үүсч вэ? Энэ ямар өнгөтэй байшин билээ? Чернилийн ягаан өнгөтэй юм байна тий? За, зүйдээ. За, хос хоёроо. За, зүгээр л андуурч болно за. Энэ хараа Хос Эрдэнэ. За, тэгвэл чи яг энэ байшин үүсгээд зурж чадах уу одоо? За, энэ багш нар харъя. За, мэ балай хамтгаа барьж байгаад нэг байшин үүсгээд энд багш нар харж. За, манай Хос Эрдэнэ чадах нь уу? За, тэр байшингаа дуртай өнгөөрөө будаарай. За, яа Хос Эрдэнэ. Зүйдээ манай Хос Эрдэнэ ёстой мундаг байшин бүтээсэн. За, одоо хоёулаа. За, манай энэ охин байна. За, надад болон хоёулаа энэ ямар дүрс хийх хэрэгтэй? Шинэ дүрс үүсгэх үү? Эсвэл хоёулаа зүгээр өнгө янзалж. Дараагийн юмыг нь энэ улбар шар өнгөөр ойлгосноо. За, дараагийн доод гуравдугаар мөрийг нь цэнхэр өнгөөр ингээ гоё будаж шив заа юу. Ингээ хараа, маш гоё ингээ маш гоё цэвэрхэн гүйцээгээд гоё будна шүү. За юу наран солонгоо. Багшийнхаа яг тэмдэглэсэн өнгөөр будаарай за. Тэгэхээр нь багш нь юу үүсгэхийг дараа тайлбарлана. Яг ар араасаа адилхан өнгө байгаа юм бол мөр болно заа юу. Мөр. За чи мөр үүсгээд гоё будчих, багш нь харъя. За, миний одоо бас. За, багш нараа хоёулаа болохоор өнгө ялгаж будмаар байна уу? Шинэ дүрс үүсгэмээр байна уу? Өнгө ялгаж. За, өнгө ялгаж. За, тэгвэл багш нараа хоёулаа өнөөдөр энэ гурвыг ногоон өнгөөр будна шүү. За юу? Ногоон өнгөөр ойлгосноо? За, энэ гурвыг ногоон өнгөөр бусдыг болохоор чи өөр дуртай нэг өнгөөр будаарай. Ямар өнгөөр? За, ягаан өнгөөр. За, тэгвэл бусдыг дандаа ягаан өнгөөр будъя. Тэгээ хоёулаа хэдэн өнгийг ногоон өнгөөр будаж байна. Олныг ягаан өнгөөр будсан уу, цөөнийг ягаан өнгөөр будсан уу гэдэг нь олон зүүндээ танилцъя. За юу. За. За, юу одоо бол. За, чи зүүндээ ёстой гоё байшин болсон байна. За, тэгвэл дахиад нэг байшин үүсгэчих. За, илүү харъя. Чамайг ингэж дээ. Инх зүүд. За, инх зүүд, инх зүүд. Инх зүүд хоёулаа өнгө ялгаж будахгүй шинэ. Өнгө ялгаж будах. За, гэхдээ хоёулаа өнгө ялгаж будахдаа энэ нэг шинэ үүсгэж байгаа. За, багш нь одоо очлоо. Юу болсон бэ? Юу болсон? Бантик болсон тий. Ийм хөөрхөн бантик үүсгээд дараа нь энийгээ өнгө ялгаад будах гоё юу? Ингээд дуртай өнгөөрөө будъя тэгэх үү? Гоё сонирхолтой байна уу? За, ингээд бантик үүсгээд хүссэн дуртай гоё сонирхолтой өнгөөрөө будаарай. За юу? Маш олон өнгөөр будаарай. За, гоё өнгө гоё шүү тийм үү? За, энэ хэрэг. За, за, хоёулаа маш өндөр өндөр бахан өсөхгүй аз хоёроо. Аль багш нар балай хараад байгаа гэж байна. За, аз хоёр энэ өндөр үү намхан уу? Ямар багана үүсч юу? Энэ ямар вэ? Өндөр багана үүсч. Энэ намхан багана байна. Энэ өндөр багана байна. За, тэгэхээр багш нар хоёулаа өндөр нам багана үүсгээд будъя. За, одоо харъя. За, хоёулаа өндрийг ямар өнгөөр будах вэ? За, цэнхэр өнгөөр будаж байна. Гоё юм уу? Гоё. Ямар гоё өндөр багана вэ, тэ? За, харин намхан багана хоёулаа ямар өнгөөр будах вэ? За, бүр шараар будаж байна. Гоё харагдаж байна уу? За, тэгвэл чи өндөр нам, өндөр нам, өндөр гэсэн ийм багануудыг үүсгэж будаарай. За юу? За, аль багштайгаа. За, хоёулаа ингэж хоёулаа нэг гоё хөөрхөн эргээгээ үүсгэх үү? За, тэгээ. Маш энэ бүх цэгүүд ид шидтэй. Хүссэн дүрсээ үүсгэж болно. За юу? За, хоёулаа эргээгээ олгоцсон. Юу вэ? Эргээгээ олчлоо тий? Ямар гоё юм бэ? Ямар ид шидтэй цэг вэ? Бас ямар хөөрхөн эрвээхэй вэ тий? Эрвээхэйгээ өнгө өнгөөр будвал ёстой гоё байх даа тий? Ямар гоё юм бэ тий? За, их чи ийм хөөрхөн эрвээхэй үүссэн. За, чи одоо энэ эрвээхэйг үүсгээд дуртай өнгөөрөө будаж чадах уу? Чадна тий? За. За, багш нар хоёулаа юу хийх вэ? Багш нар хоёулаа юу хийх вэ? За, суугаарай. Багш нар хоёулаа нэг хөөрхөн зулган хийчих юм лөө? Эсвэл зараа хийчих юм лөө? Юу хийх вэ? Зараа хийх үү? За, тэгье. За, багш нар хоёулаа нэг зараа авчич. Зараа авчич. Ямар ч хамаагүй үүсгэж болох юм та. Тий, хүссэн дүрсээ үүсгэж байна. Бүгдээрээ ид шидтэй. Тийм байгаас тээ. Хоёулаа зараагаа ямар өнгөөр будах вэ? Олон болон хүссэн өнгөөр будаж болно. За юу? Чи юу хийсэн? Ямар гоё. За, чи энэ зарааг үүсгэж чадах уу? Чадна шүү дээ, тий? За, зараа үүсгээд будчих. За, чи зэрэг. Энэ юу юм бэ? Энэ юу юм? Энэ өөр шинэ дүрс хийж үү? Шинэ дүрс хийж үү? Хоёул худалдааны машин юм уу? За, худалдааны машин. Гоё за. Ой ой наад. Энд дээр нэг ардаа ийм сумтай худалдааны машин байж болдог тийм. За, энэ байж байгаа. Ваа, ардаа ийм юмтай худалдааны машин. За, багш нар ямар өнгөөр будах вэ худалдааны машиныг? За, тийм цэнгэр өнгөөр будчих тий. Энэ цэнгэр болов? Цэнгэр байж магадгүй тийм. Аа, цэнгэр. За, багш нар худалдааны машин хийсэ. Чи худалдааны машин төртэй юм чи худалдааны машин гоё яах тий. Энэ гэж худалдааны машин. За, энэ хараа. За, хүссэнээрээ энэ балай арандаа байх. Балай арандаа. Энэ энэ Би нэг дүрс үсгээ. Энэ найзынх нь уу? Аа, за. За, энэ чинийх юм байна тий. За, худалдааны машин үүссэн үү? Гоё энэ үү? Худалдааны машин үүсч чадахгүй дахиад одоо дахиад нэг худалдааны машин үүсгэх үү? Энэ дууссан. Ой, зүйтэй. За, тэгвэл одоо энийгээ болохоор хоёулаа урт урт ийм мөр болгоо. Мөрөөр нь ийм урт урт дүрс бас үүсгээд бодъё тэгэх үү? Тийм, ингэж холбоод борт богино. За, багш нар дахиад нэг машин үүсгэж байна. За, яаж машин үүсгэх вэ? Ингэжээ. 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 Оо. За, чи энэ уралдааны машиныг өөрийгөө будаарай за юу. Дуртай өнгөөр будаарай за. Багш нар уралдааны машин дараа нэг юм хийе за юу. За, багш нар за энэ За, чи энэ өндөр баруун тэ хоёулаа багш хоёулаа. Урт хоолой идэх үү? Урт харандаа. Ваа, ямар гоё юм бэ? Урт харандаа. Шууд харандаа. Бид хоёр энэ нь хараа богино харандаа. Яг энэ харандаагаар зөндөө олон гоё гоё юм бүтээгээд ургамалцсан. Энэ жоохон яагаад гэвэл энэ харандаагаар би өдөр болгон юм зурдаг учраас Одоо юу бүтээж болохоор За, гоё юм харандаа будаарай за. Алууртай За, багштайгаа ингээ. За, чи багштайгаа ямар дүрс үүсгэмээр вэ? Машин үүсгэх үү? Эсвэл гоё өнгө ялгаж будах уу? Эсвэл шинэ дүрс үүсгэх үү? Жиг үүсгэх үү? За, тэгвэл баяр хоёулаа энийг жип машин болгож идэх үү? За, маш сонирхолтой. За, энэ багштай юу өгч байна? За, багштай өнгийн харандаа өгж байгаарай. За, чи ийм өнгөнд дуртай юм уу те? Энэ ягаан өнгө те. За, энэ жоохон тэрнээ ягаан өнгөний жоохон. За, хоёулаа энийг яаж жоохон будаж идэх үү? Хоёулаа алыг нь олоод будаж идэх. За, сарж байгаа. За, джип машин. За, чи джип машинаа. За, ийм олон гоё джип машин үүсгээд дуртай өнгөөрөө будаад байгаарай. За, баярлалаа. Тийм. За, баярлалаа. За, багш нар юу хийх вэ? Анужи. Анужи хоёулаа юу хийх вэ? Хоёулаа нэг хөөр цохолоо олгочих уу? За, хөөрхөн цохолоо олгож энэ арай.. чинь бүх өнгө нь ингээд бодогдоно гэсэн үг ээ. Байшингаа өнгөөр цонхоо хоёулаа гоё өнгөөр бол ямар өнгөөр За за, энийг хартаа. Ногоон туяатай цонх байж болно те, бас цонхоо хоёулаа дөрвөлжин болгочих юм ийм гоё. Дөрвөлжин цонх болгочих цонхуудаа. За, цонхуудаа будаад байшингаагаа будаад хаалгаа гоё нэг өнгөөр. За, хаалгаа хоёулаа За, ингээ гоё будна шүү заа юу. Чи өөрөө нэг маш гоё будаарай. Харин энэний хажууд нь нэг хөөрхөн жижигхэн байшин бас бүтээгээрэй заа юу. Бид нар том жижиг хоёр байшин бүтээе за. Харин чи жижиг байшингийг өөрийнхөө ухаанаар энэ дөрвөн цонхыг ашиглаж байгаа бүтээнэ шүү заа юу. За, хоёулаа юу гэх вэ? Ингэж үү. За, юу юм бэ нүнээс вэ? Хоёулаа будах уу эсвэл шинэ дүрс үүсгэх үү? Эсвэл энэ том жижиг За, том хийж. Боллоо. Өө, боллоо. Том машин үүсгэж чадна шүү дээ. Бид хоёр ямар л машин үүсгэж чадна шүү дээ. Тийм ээ? Бид хоёр ямар машин бүтээх авьяас байгаа шүү дээ. Авьяас байгаа юу? Өө, ийм машин хийж болно юм тий. За, чи энэ машин будаарай. За, юм хүмүүстэй. Баса биса. Баса Би болно. За, дуртай хоёр хоёр өнгө багшийгаа дугуйлсан хоёр хоёр өнгөөр энэ хоёр улаан, хоёр цэнхэр. За, энэ хоёрыг шараа. Энэ хоёрыг хор шараа. За, гэх мэтлэн хоёр хоёроор өнгөөр будъя гэх үү? Багштайгаа. За, манай өнгө чинь юу юм бэ? Энэ За, багштайгаа мөнх чинь харъя. Мөнх чинь юу юм бэ? Мөнх чинь хоёулаа юу юм бэ? Мөнх чинь төсөн хийж болно. Дуртай төсөн хийж болно. За, мөнх чинь хоёулаа юу хийх юм бэ? Мөнх чинь юу юм бэ? Зүгээр зүгээр буруу биш юм уу? Зүгээр зөв. Яаж болж байна? За, мөнх чинь хоёулаа багштайгаа хоёулаа энийг дөрвөлжин, гурвалжин. За, өөр ямар төсөн хийж болох вэ? Ийм өндөр түгшүүн үүсгэж болно тийм. За, өөр багштайгаа хоёр ямар төс үүсгэж болох вэ? Бүр ийм том гурвалжин юу хоёулаа? Багштайгаа одоо ийм том гурвалжин, ийм жижиг гурвалжин. За, тэгээ гоё буцчих заа юу. Энэ араа. За, энэ том гурвалжин яг ингээд будахаар нэг гоё.